Гадаа хээр ажилладаг, тийм үү? Хэцүү хэцүү аймаар аймаар хүнд ажлууд байдаг шүү дээ. Тийм ажил хийчхээд чи зүгээр нэг бэлчинчлэх сэтгэлгээтэй нэг хүнд буян болж байгаа нэг хавийн гуйлгачингуудад мөнгө тарах ямар хэрэгтэй? Ирээдүйд чи тэртээ тэргүй хуримтлалтай болоод хувийн бизнестэй ч юм уу эрхэм зорилгодоо хүрчлээ гэж бодоход чиний тэр бүтээсэн бизнес, чиний тэр бүтээсэн зүйлс асар олон хүнд тэртээ тэргүй ач тусаа өгнө. Тийм учраас чи өнөөдөр хүнд ял шал юм өгөж нэг захын гуйлгачинд ч юм уу одоо юу ч байдгийг ядарсан царайтай нэг амьтанд хөлс хүчээ өгөөд авах хэрэггүй. Чи зүгээр тэр мөнгийг газар хаячлаа гэсэн үг. Тийм дэмий зүйл үг зориулах хэрэггүй. Чи муу санаатай хүн биш учраас чиний ирээдүйд бүтээсэн сайн сайхан зүйл чинь тэртээ тэргүй хүн төрөлхтөнд хүн арддаа, гэр бүлдээ, ах дүү амар садандаа тэртээ тэргүй үр шимээ өгнө.